Сайн байцгаана хүүхдүүд ээ. За манай өнөөдрийн дугаар эхлэхэд бэлэн боллоо. Шидэд тарандаа болондаа тавтай морил. За ингээд хамгийн эхний хүүхдээс танилцуулъя. Нэр хэм блэ? Эрхэн Баяр. Эрхэн Баяр. Хэдэн нас? Баяр Эрхэн Баяр. За. Манара 6 би гэхдээ 5. 5 настай. Цэцэрлэгт явж байгаа юу? Тий. Цэцэрлэгээс одоо гарцаа одоо сургуульд орох гэж байгаа. Сургуулийн шин сурагч. За, дараагийн хүүхэд би Үнэнбат. Би агаагийн сургуультаар манай ах маань том сургуультаар. Оо, ах нь. А чи бол цэцэрлэгт үү? Үгүй, цэцэрлэгээ төгссөн. Оо, сургуульд орох шин сурагч ээ нөө. Үнэнбат. За, дараагийн хүүхэд Мамаа гихшилэн гэдэг би 5 настай. Тэгтээ 19 сарын 9 6 өрн. Би Орс 3-ын 1-р удахгүй орн 1-р анги орн. 1-р ангид орно. Яастай гоё. За дараагийн хүүхэд. Пила. Ийм. Ийм. Оо нэм. Нэм настай. Том настай юм биш. 4 настай. За эрхэм 8 гэж боддго юм бэ. 4 настай эрхэм орж ирлээ. Удахгүй том болоо сургуульд орно тийм ээ. За дараагийн хүүхэд. Намайг Түмүүлэ гэдэг. Би 6 настай. Одоо би Түмүүлэхийн ангид орно. Оо яасан гоё. Шинэ сургуульд орох сорогчд. Дараагийн хүүхэд. Намайг Бисрэт гэдэг. Би 6 настай. Оо бас сургуульд орох нь. Намтай цөмхөө үүлээдээр номхон дагаа унлаада 9 сарын 1 бол гэдэг сургуульд явах нь тийм ээ. За манай шин сурагчдаа цоо шин гоё зураг зурнаа хэвлээ. За одоо нэг их гүтэг зураг байдаг шттэ багш нь зурдаг тийм ээ. Тэр зураг зурья. Та нар цаасыг чи ингээ нугалцсан байгаа. Тэгээд эхлээд эндээс ингэж ихгүй. Энэ ингээ чацуу байна тийм ээ. Эндээ чацуу байж. Тэгээ ингээд дээр нь даржгаад та нар юу яагаараа заая. Зураг эхлэнэ. Зураг эхлэхдээ хаанаас эхлэх үү гэдгээ сайн харчих. Тэгээд болоо. Бас нэг дүрс зурна. Тэрүүгээрээ зурга зурчих нь шүү. За багш нь энэ нугалсан байгав үз. Энэ нугалсныхаа дээд талаар ийм номон зурааш чи. Яг энэ нугалсан биш үү? Энэ дээрээ ийм тал дугуй буюу номон зурааш чи. Бишлэлтийг болчлоо. Эрхмийг болчих. За эндээс аваад өндөгч ямар хэлбэртэй байдг үлээ. Оо. Ийм хэлбэр гараад ир. 100 тухай төрс гараад ир. Эндээс аваад ингэж сураарай. Ингэж сурчих. Зуя манай дөрөв наст. Доош яваарай. Дугуйлаарай. Ингэж дугуйлч. Оо чит. Аа хажууд л ахыгаа саараарай. Ахнаа сайхан зурна шүү. Ари хөөхтүүд болсон тийм ээ. За одоо энэ дээр нэг ийм зураас авчих эндээс. Ингээд ингэж мушгирч ирээд ингэж. Яасан гэсэн яах вэ? Өндөг байж байгаа тагарах гэхээр яах вэ? Зөвхөн сүүл нь гараад ирсэн байхаа хөөхгүй. Эндээд нэг хагарах гэдэг байна. Зураасаа тэгээ хийж. Гүй энэ толгойн цогтгой тэр сүүл нь гараад ирсэн байна. Тийм ээ. Ийм ийм тахир шулуу ийм тахир зураас хийчих. Оо сах сах сах. Сүүл шиг гараад байна. За бүрийн сүүл. Одоо энэ дотроос чи нэг юм гарч ирэх гэдэг нь шүү дээ. Могоо гарч ирж болно. Шувуу гарч ирж болно. Тийм ээ. За ингээд юу гарах нь цааш явцгаая. За ингээд нөгөө тэхэд дэлгээд ингээ барьчихна. Нөгөө доотлын 100 хэсэг чинь доошоо яваад гүсэн. Дэлгэчихлэр. За одоо энэ толгой хэсгийг ингээ хагарсан байхтай ингээд хийчих. За одоо энд ч л нэг амтан гарч ирэх гээд нь шүү дээ. Динозаврын толгой гараад ирсэн. Динозаврын толгой. Тэгээ ийм нүдтэй. Та нар нэг Google-д киноноос динозаврыг үзсэн тийм ээ. Энэ шүдэн ийм жижигхэн динозавр гараад ирсэн. Нүдэн дотор нь бас нэг дугуй зураад энийг бодчихно. Энэ цагаан үлдээгээд ингээ бодчихно. За ингээ үргэлжлүүлээ зураад. Өгшөө харж гоо л явчихна шүү дээ. Оо зүт.
Нөгөө нэг дэн зав өрчи ингээ доош явсаар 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 гоод энд ингээ хүртчих. Би энэ. Ой, энэ хүзүү нарийнхаа ингээ доош явж ирсэн аа. Ингээ гараад ирчихэ. Тэгээ эндээ ингээд ингээд ингээч. Оо тэр сүүл нь ингээ соороо гараад ирсэн чи дээрэс нь яхав. Ийм гартаа. Ийм дэн завар гараад ирчихэ. Тэгсэн яг энэ дэн завар чи өөр юм. Бөөрингөө толботоо. Энийг бол ингээд бодоод. Дугулаа л. Гэл гэл. Үсэн чи ард талын хэсэг нь уусан чи яг уу. Ийм ирээ. Энэ махчин дэн завар байна уу? Өвсөн дижит дэн завар байна уу? Оо энэ тэр. Ийм дэн завар гараад ирсэн. Сүүл нь бас яг уу. Баас юм. За одоо энийг ингээд сайхан бодоод ирэхлээ яг. Ман. Одоо бэлдүүлээ шүү дээ. Дандаа ийм юмар хичээл ороод тэгээ ингэж их гүдэг сайхан ном бүтээ. Таа яа. За, өө сайхан зурж байна. Цааш өргөжлүүлээрэй тийм үнэ. Оо, одоо ирээний нь хийчих, амын нь хийчих. Бишрэлт их гоё болж байна. Манай арийн 3 ах ихч. Оо, сайхан болж байна сүртэй сүртэй. За, эхнийхээ өнгийг үгүй шүү дээ. Ямар ч өнгөөр бодож болно шүү. За энийг ёстой багш нь харин өнгийн дураар нь өгчээ. Гартаа таарсан өнгөөр л бодараа. Хараас устдаар шүү. За ёо. Оо ингээд бодохтой яаж вэ? Ингээд гүйлгээд бодчихж шүү дээ. Ингээд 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 ингээд. Ингээд ингээд ингээд. Урагш ахих маягтай. Оо ингээд л яваа. Урд талын гар нь богино байдаг тийм ээ. Ард талын өөл нь урт байдаг. Зөнтө олон сая жилийн өмнө амьдарч байсан динозаврын өндөг яаж хагарч байгаа тухай ийм зур зурлаа шүү дээ бид нар. Зөө ингэ гараад ирч байгаа юм. За нүдийн нь болохоор шүү дээ тод хийхлээр их гоё болно. Энийг нь тойруулаад ийм хөхөр тэгтэр нүд нь дүрлий гэдэг бол нүдэн дээр нь соримос хийгээд тэгтэр их гоё харагдана. Ингэхдээ их сүртэй нүд болоод ирч байна шүү дээ. Манай энэ эрхмийн нүд чиг ингээ бүтээгээд том харагдаж шүү дээ. За ингээ багш нь хөвгүүд их авьяасыг үзнэ. Зуранга юугаа явчаар заа яв. Авьяасаа үзүүлнэ. За эхний хөвгүүд эрхэн баяр шүлгүү хэлэх үү дуулах уу? Шүлгүү. За чангагүй шичээр. Үе би сурагч олон урд осорд байгаа зүхээ өрөндөө. Намаа уншиндаа. Тэмүүлэ. Зураар. Шүлгээ чөжлөндөө. Зурга зурна. Оо за. Гүй би сурах жолно. Аа. Чи өөрөө захиалсан уу? Ийм шүлэг байдаг юм уу? Өөрөө зохицсон юм уу? Оо ямар мод юм. Шүлэгч болох нь. Эрхэн баярч ямар мэрэгч туулах юм? Том болоод. Би том болоо зурах жолно. Сурахч болно. Онд сурдаг. Мундаг сурагч бол ном уншдаг хүүхэд болно тийм ээ. Зураг зурдаг хүүхэд болно. За эхэмд баярлаа. Үнэн бот шүлэг унших уу дуудуулах уу? А? Чи ч өстө өөрийгөө мундаг цоглог танилцуулж хэлдэг шүү дээ. Дуудуулах юм нөхө шүлэг унших уу? Онсох хэлэх үү? За тэг нэг сайхан онсох хэлж. Автрын дээр алтайг тэр юу вэ? Автрын дээр Алтайг. Жарын их санаа сонсогч. Би ч юм уу сэтгэр мөнгө аягаас гээд сонсноос. Аа, авдар дээр алтайг сонсоог юм байна. За, энэ чинь мэдчихгүй яа. За, бат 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 бат. Хөөг аяг. Авдар дээр тавьчихсан. Мөн үү? Тий. Аа? Тий. Оо, таачлаа хөөе. Йоо. За, энэ их сайхан юм боллоо шүү. Өвөөгийн авдар дээр тавьсаа аяг. Тийм ээ? Алтайг. За баярлалаа үнэн бота. Үнэн ботын зохиосон онцгийг харин ястай яг таалаа да. Эхшигдээ яхаан дуудуулах юм шүлэг юм шиг. Шүлэг. За так. Акния барто зайка зайку просила хозяйк подождем остался зайка со скамейки слез не мог без донеточки промок. Юу? Чисэ сургуульд ороогүй те? Цэцэрлэгээсээ сурцсан юм уу? Үгүй сургууль орсон. Орсон уу? Орцоод. За сайхан шүлэг үнссэн
эксгэлэндээ баярлаа. За манай эрхэм яах вэ? Эрхэм 6 сайхан зурч. Тийм ээ. Манай 4 наст. Энд чи ахыгаа дарж ирээд адстай ингээ орчихж байгаа. Өнөөдөр харин адстай өдөр тийм ээ. Сайхан зурга зурчих нь. Манай Тэмүүнээ сайхан зурга зурнаа. Тэмүүнээ чи хэд настай вэ? 6. 6. За Тэмүүнээ биш үү? Шүлэг унших юм уу? Дуудуулах юм уу? Шүлэг. Шүлэг уушч. Хар самардгүй хаалгаад зогсдгүй айц хангалттай тавьдаггүй айлган монгол ухаан цав хоосон буцаадгүй цаснаа бисэн тооцдгүй хар үди тоглодгүй сарул монгол ухаан уургун дээгүр алхадгүй усан дам гардаггүй утас зангиж өгдөггүй уудам монгол ухаан дөөхөн шүгэ дээжилдэг сүн зөвөнд итгдэг газрүндтэй харагддаг гал голомтой тагтдаг гал сонгож залгдаг гайхам монгол ухаан бүгд юм илчлээ шүү дээ. Энэ бүгдийг л биелүүлэх юм бол сайн хөөхд болох юм тийм ээ. Уурган дэгвэр алхаддаггүй гэж биш. Тэ? Усан дам гардаггүй гэж биш. Би шумбж чаднаа, сэлж чадна, сайн чадна гал гүн усрууг гүйж ороод бол яах вэ? Болохгүй. Тийм ээ? Тийм. Ийм их сайхан шүлэг үнсэн. Тэмүүндээ баярлалаа. Одоо зурга сайхан гүйцээ гэдэг чигээр зураараа заая. Чи бол мундаг сорогч болноо. За. Бишрэлт шүлэг унших юм уу? Дуу. Дуу. Аа, нэг сайхан дууд болж байгаа. Last planet lobony Bruce Bubble Tomani Natrico We had it is Nasser Kruska Napso Kiper Natatoy Оо сайхан Катюша гэж дуудуулсан. Манай бишрэлт. Баярлалаа. За ингээ хөөхдөд маань зурга сайхан гээл гүйцээгээд. За ингээд энэ доот хэсгийг ингээд бутчаал. Яг өндөгнийхээ хэсгийг та нарт ийм саарл палмастер баг. Тэгээ энийг ингээд давхарлаад ингээ хийвэл яг уу. Орон зайтай удаад харагдана. Гурван хэмжигт хүнтэй болж харагдах нь шүү. Оо ингээ өндөг хагарсан. Динзаврын өндөг хараад ирсэн. Ийм их олон жилийн сая жилийн өмнө амьдарч байсан гэж байгаа шүү. Тэгээ галтуул дэлбэрээд устдсан. Ийм сони амтэн та нар мүзид үзээрэй заяа. Оо чулуудсан өндөг байгаа. Монголоос их гарч ирдэг энэ динзаврч. Эрхэн баяр том болоод ямар мэргэлтэй болно гээлээ? Хөл бөмбөгч. Аа хөл бөмбөгч. Эрхэн баяр. Аа дараа нь Үнэн бат ямар мэргэлтэй болох юм? Гар бөмбөгчин. А? Гар бөмбөгчин. А, бодвол. Бас гоё. Тэгээ бас чихэр яадаг хүн бол нүлээ. Чихэр. Чихэр зардаг. Зардаг. Хүнсний дэлгүүрийн мэрэгжилтэн. Тэгээ чихэр хийдэг өөрөө тийм ээ. Чи өөрөө бүтээдэг тийм юм болно. Энэ буруумхан чихэр шиг ах эгчнэр шиг чихэр хийдэг юм болох юм шинэ. За, дараагийн хүүхэд эгшгэлийн ямар хүүхэд мэрэгжилтэн болох гэж би том болоод зураач болно. Ай сайх. Багштайгаа адилхан болох юм даа тийм ээ. Чи багшлах уу тэгээд? Багшлах. Ээ сайн байна. Бас нэг багш нэмэгдлээ. За эрхэм ямар мэргэжилтэй болохын том болоод? Би том болоод би дурах том болоо. А? Яд хүн? Би том болоод дурах том болоо. Дурах том. Чангалтай. Дурах том болоо. Том болоо. Зурагцсан. Аа, фото зурагч нь. Эй сайх. Зураг хэрэгтэй. Одоо ногоон будга аваад будж явахт болно уу? Дүрс нь их гоё болсон байна. Манай Тэмүүн ч гэсэн будж. Одоо энэ будга аваад энэ будгаараа сайхан битүү зурсан хэсгээ бодчих. За аргагүй манай эрхэм чинь зурж эхэлж байгаа 4 настай. Тэгхтээ бол одоо маш гоё дүрсээ гаргасан. Одоо будаад ирэхлээр зураг нь гоё болно за. Тэмүүн чинь ямар мэдрэлтэй болох юм болоо? Тамирчин. Тамирчин л болох уу? Аа. Аа зүгт. Оо тэгээд одоо Олимпиадд оролцоод, дэлхийн аварагт оролцоод ямар мэрэгжлийн тамирчин болох ёо? Хөл бөмбөг. Хөл бөмбөг. Оо Орнолдо, Месси гэх шиг болох юм уу? Оо. Халк л юм блэ сүлийн үед их сайн тоглож байгаа шүү дээ. Яа мэлээ. Холланд ч үлөө. Биш нэрийг мартчих. Бишрэлт ямар мэрэгжлийн болох юм? Хөл бөмбөг цаа. Гүй чи дандаа тамирчид ороод ирсэн биш. Ох, 3 хөл бөмбөгч нэг бодволч. За, амжилт хүсье. Тэгээ нэг баг болоорой заяа.
Бага сайн бие миньдээ сайн пасалж ивэл ёо нэг сайн болдгийн шүү. За. Сайхан тамирчтай багштай. Сайн байцгаана уу. Бүхний намын цараач Монгол улсын соёлын төлөө багшийн шидэд харандаа цуурал нэвтрүүлэг ТV5 телевизээр өдөр бүр 17 цаг 40 минутаас гарч байна. Тоогоор үсгээр, дүрсээр зурх сонирхолтой хэлбэр бас бүтээлч аргад суралцах юм шүү хүүхдүүдээ. Мөн зургийн хичээлүүдийг нөхөж үзхийг хүсвэл манай шидэд харандаа ТV YouTube сувгаар цочлоорой. Subscribe дарахаа мартваа. Сайшаа гүйцээгээд зургаа улам баяжуулаарай. За ингээд хүүхдүүдийнхээ сайхан бүтээлтэй танилцах сайхан агш ирлээ. Тэгээд хамгийн ихний хүүхэд одоо авиаслаг зураач манай Эрхэн Баяр зурга зүйлэрээ. За Эрхэн Баярын зураг юм гоё болсон. За хараарай. Оо их урт гонжгор багчин динзаврын зулцэг өндөгнөөс гараад ирсэн. Тэгээд чи нөө ингэж үзүүлдэй. Тэ үед дээр үед нэг өндөг хагарах гэж ийжээ. Тийм ээ. Тэгсэн чинь гин тэгсэн чинь өндөг нь гараад ирчихээ. Гэт үйл явдалтай. Тэгээд динзаврынхаа тухай гоё тайлбарлаж энийг яриараа заа ёо. Оо, за авиаслаг зураа Шүнэн Батын динзавр тэгээ гараад ирсэн шүү дээ. Буцаага хаада. Ийм өндөг байжээ. Хап. Оо, динзаврын өндөг гараад ирчихээ. За мөндөг. Эрхэн Баяр дахиад нэг үзүүлчихтэй. Ийм өндөг байжээ. Хоп. Тэр гараад ирсэн. Их урт өндөр динзавар ахна шүү дээ. За ингэж ном хийнэ хэдүүлээ заа ёо. Дараагийн хичээл дээр багш нь бас дахиад тэгнэ. За манай дараагийн авиаслаг зураач их шигдэн. Хоп. За буцаад эхвэтэй. Маш гоё. Хоп. За ингэж л өөрчлөгдөж байгаа юм да. За энэ их сонин. Тэгээ энэ чинь биш та нар өөрсдөө зохиогоод сэтгээд олон үйл явдлыг гаргаж ирээр олон амьтдыг тэр юмдаас гаргаж ирээр заа ёо. За дараагийн авиаслаг зураач 4 настай Эрхэм зурга зүйлэрээ. Зурга их хөтэй. Ээ за ийм өндөг байсаа. Хөп. Ийм дээ завар гараад ирсэн. За ингээ гүйцээ зураад ирэхлээр гоё болно. Эрхэмдээ амжилт төсөө. За дараагийн авиаслаг зураач Тэмүүнэ. Оп оо тий гараад ирсэн. Одоо гүйцээг зурчихын тийм ээ. Дахиад нэг үзэлчихтэй. Тэр дэлгэцээр харуулж байгаа. За ийм өндөг байсан. Хөп. Оо. За ингээ гараад ирсэн. За. За мундаг тэмүүнэд амжилт хүсье. Сургуульд ороод сайн суралцаарай заа ёо. Бишэлт их. Оп. За дахиад хаалаа. Ийм өндөг байжээ. Ийм өндөг байжээ. Хөп. Оо тэр үсрэ гараад ирсэн. За ийм урдан гарч ирсэн дээ. Ийм сайхан зураг зурсан хүүхдүүдтэй багш нь бэлгийг нь гартуулнаа. За энэ хөлөг тоглоом сэтгөө хөгжүүлэх. Энэ олон үйлдэлтэй. Дээр нь Бурмхан гэж манай хамтагч байгуулгын Бурмхан чихэртэй. Ийм бэлгийг бишрэлтэй гартуулъя. За ингэж өнөөдрийн хичээл үгээр дуусч байна. Дараа дахин уулзтлаа. Баяртай.